Яаж 300 төгрөгөөр төрлөө буусанд биш ингийн юм уу? Давтуусан цууж явах вэ? Энэ нэг амархан одоо намайг гарч бай. Тэгэхээр би та бүхэнд яг энэ дотор 300 төгрөг байна уу юу харуулъя. Шалгуулъя. За. 300 байна. Төрлөө буусанд суугаад. За. Бүх алганда оншуулаад өөр автосанд давж суугаад л болно. Я хочу. Заавал ингэж хавчуулж төгч хэрэгтэй. Тэгэхгүй бол таашаа унчна. Тэг, ер нь бол байлаа. Би яг одоо мецранд руу үзэх чинь. Мецрандыг үзэх юм нь хэрхэн мецранд дотор байгаа шиг мэдрэмжийг авах вэ? Энэ нэг амархан. Та одоо намайг харч байна. А, дагаад яваарай. Би яг одоо орж төрлөө. Даалгавар бийлүүлсэн юм жоохон аим шиг юм байна. Тэгээ үсэн үзье. Таа. Хаса нэг хөө. Чот хэвхэн мота. Бас нэр юм олж байгаа. Юу ээ? За гарай. Энэ кодыг бас олох юм уу? Тэгээд. За би бас боогод хөчлөө тэгээд. Алгач. Дэрцэн мэдрэмж авчлаа нэг кино гэлээ. Харж байгаа биз? Нэг мэдрэмж авах юм амархан. Баярлалаа. Хэрхэн Pepsi-нд дургуй хүнд Pepsi уулах вэ? Энэ нэг амархан. Одоо намайг харж бай. Танд Hosen Colony цаг байхад л болно. Окей, одоо бүгдээрээ харцгаая. Алтака! Йо! Кодо хоо. Ой. Казач гоё шүү дээ. Бая баста. Арч байгаа байдлаа.